За, юу байцгаана? Шинэ жилийн бичлэг яваад байгаа эхэлж байна. Тэгээ 22 он дууслаа. Юу бодож байна? Юм бодоод байна. Бодож бодож тэгж байгаа л дуусч. За, ингээ бичлэгтээ оръё. So delightful. Since we've no place. За, сайн байна уу? Аа мó. За, та Сантад итгэдэг үү? Итгэдэг. Тэгвэл итгэдэг бол нэг хүслээ хүсэж. Нимкаг зодох. Окей. За, бай. Сайн байна. Сайн байна уу? За, чи Сантад итгэдэг үү? Сантад итгэдэг. Итгэдэг бол нэг хүслээ биелүүлээ. Нэг хүслээ. Нэг хүсэл биелүүлээ шиг нэ. Асуу. За, бич бодод. Одоо бодоогүй асуулт. Хурдан энэ сургуулийг төгсөх юмсан. Санта итгэдэг. За, итгэдэг бол нэг хүслээ хүсэж. Гэртээ очих. Яагаад гэртээ очих вэ? Ахтайгаа цагстай. Аа. Хөөх шүү дээ. Чи өвлийн үгэнд итгэдэг үү? Итгэдэг. Яагаад? Зүгээр л хүүхэлдэйн дээр л гарч шүү дээ. Байдаг байсан бол заяо. Чи ямар бэлэг хүсэх үү? Сайн мэдэхгүй байна. Шууд тулгамдаад байгаа болохоор. Ямартай ч бүлэг дүүж ч юм уу. За, баярлалаа. Захир. За, би зөхөө. За. Чи өвлийн үгэнд итгэдэг үү? Аха. Тэгвэл чи ямар бэлэг хүсэх үү? Би юу? Чихэр. Ууттай бэлэг хүсэхгүй юм. Бэлэг бэлгийн дайд бэлэн мөнгөө. Та хэд өвлийн үгэнд итгэдэг үү? Аа? Өвлийн үгэнд итгэдэг үү? Итгэдэг шүү дээ. Итгэвэл итгэнэ. Бэлэг хүсэх үү? Үгүй болгоноос орой болгонгууд шүү дээ. Юу гоё дээ? Нөө зохион. Oh my God! Юу? Өвлийн үгэнд итгэдэг үү? Итгэдэг. Тэгвэл ямар бэлэг хүсэх үү? Би хайртай охиноо л хүснэ дээ. Яг хайртай охиноо хүссэн байгаа л да. Та тэгээ ирэхгүй байгаа. Гэхдээ эзэгж байгаа. Чи Сантад итгэдэг үү? Ээ, за за. За. Цас дээр нэмэх нь лууван. Тэр юу вэ? Цас уу нүү? Зөв. Ийм байх хэрэгтэй шүү дээ. Нээрээ. Наа чи оолаа. Цас дээр нэмэх нь лууван. Цастай суу. Цасан суу. Цас харагдаг суу. What? Цас харагддаг лууван гэж ямар юм байдгийг харцгаая. Цасан дээр нэмэх нь лууван. Тэр юу вэ? Цастай лууван. Луувантай цас. Оо, цасан хүн. Оо е. За, сайн байна уу. За. Гацуурны оройн дээр юу байдаг вэ? Таваа шууд. Гацууран дээр ямар од байдаг вэ? Шар. Таваа шууд. Аа, зөв. Гоё. Лаго. Лаго гоё. Ямар од байдаг вэ? Аа, нэг чимэгэл од гэдэг үст. Яг ямар од? Аа, шар од. Одны зурагтай шар од байдаг. Таван шүү байлаа, баярлалаа. Юу вэ? 2022 оны 3 үгээр илэрхийлээч. Аз жаргалтай, гунигтай, баяртай. Баярлалаа. 22 оныг 3 үгээр илэрхийлбэл? Би чамд хайртай. Чи 23 оны өөртөө чи юу гэж хэлмээр байна? Аа, өөртөө стартап хийгээрэй. Амьд байгаарай л гэж хүсэж байна даа. Аса амжилттай болсон уу? Ок. 23 оны өөртөө хандаж юу гэж хэлмээр байна? Хямартай байж, тэгээд ажил төрөл бүтсэн, үр хүүхдүүд эрүүл саруул, сансан бүхэн сэтгэлчлэн бүтсэн сайхан жил болоосой гэж бодож шүү дээ. За, баярлалаа хаа. Хамгийн гол нь эрүүл байж ээж өнөөдөр энэ ажлаа хийж те одоо шавь нартайгаа хүүхдүүдтэйгээ аз жаргалтай, тэгээд амжилт бүтээлээр дүүрэн одоо 2023 оныг хүүхдүүд маань өшөө их одоо амжилт бүтээлээр угтаарай л гэж хүсэж байна даа. За, баярлалаа. Kiss her once for me. Have a holly jolly Christmas.